Үзэгчид та бүдийг орой Монголын айлтгая. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Анхаарал хандуулцгаана уу. Эхлээд уламжил ёсоор зарим мэдээний товч агуулгыг танилцуулъя. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн талаараа олон нийтийн хэлэлцүүлэг 2 дахь өдөр үргэлжилж парламентын ардчлалыг бэхжүүлэх асуудлыг хөндлөө. Дэлхийн 116 орны математикчид оюун ухаанаа уралдуулсан олон улсын олимпиадаас Монгол хүүхэд 1 алт, 1 мөнгө, 3 хүрд медаль хүртэлээ. Улаанбаатар хотын автозамыг 3 бүсчлэлд хувааж хязгаарлалт хийхээр төлөвлөж байна. Нийтийн тээвэрт ашиглаж байгаа автобусны 80 гаруй хувийн чанарыг хангахгүй байна. Америк нэгдсэн улс хууль бус цагаачдтай тэнцэх ажиллагааг өргөжүүлж байна. Эдгээр болон бусад мэдээг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөс дэлгэрүүлэн үзэгчид авах авч үзхийг хүсэж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн талаар олон нийтийн хэлэлцүүлэг өнөөдөр төрийн ордонд үргэлжилж парламентын ардчлалыг бэхжүүлэх ард түмнийг засаглах эрхийг хангахтай холбогдох асуудлууд хөндөгдлөө. Хэлэлцүүлэгт Монгол улсын ерөнхийлөгч Баттулга оролцож байр суурийг илэрхийлээд байна. Мөн хууль тогтоогчид, төр олон нийтийн байгууллага, улс төрийн намууд, эрдэмтэн судлаачид иргэдийн төлөөлөл хэлэлцүүлэгт оролцсон байна. Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын санаачлан боловсруулсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр бол улсын хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлж 108 болох саналыг парламентод гаргаад байгаа юм. Тухайн зохицуултыг хийх шаардлага нь парламентын засаглалыг бэхжүүлэх чиглэлд дэлхийн нийтийн баримталж байгаа жишигт нийцсэн бодлого гэж төрийн тэргүү үзэж байна. Хүн амын өсөлт, улс орны байршил, баялагын нөөц, хөгжлийн түвшин зэрэг онцлогоо харгалзан улсын хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлэх нь зөв гэдгийг сүүлийн 10 гаруй жилд өрнсөн хэлэлцүүлэг бүх төрлийн судалгаанууд мөн нотолсон. Дэлхийн жишгээс доогуур хэд зөөхөн гишүүнтэй байгаагаас улбаалсан уршигт байдал маань улсын хурлын нэр хүндийг улам бүрд ороодуулж засаглалын бүрч ноцтой амралт үрж мэдэх аюул ойрхон байна. Мөн улс төрийн нам байгуулах босго шаардлагыг өндөрсөх саналыг төрийн тэргүүн гаргаад байна. Тухайлбал 50,000-аас дээш тооны гишүүнтэй байж нам байгуулдаг байх. Бас сонгогчдын 5-аас доошгүй хувийн саналыг авсан нам парламентод суудал эзэлдэг байх хэрэгтэй гэж ерөнхийлөгч үзэж байна. Харин намуудын дотоод сонгуулийг сонгуулийн шат шатны байгууллага зохион байгуулдаг байх заалтыг ерөнхийлөгчийн санаачилсан төсөл тусгаад байгаа юм. Сонгуулийн ерөнхий ороо хөдөө орон нутагт салбартаа болно гэсэн үг. Тэгэхээр хаасайгуул одоо манайх намын дарга сонгох гэхээр энэ процессыг бол үн төлбөргүйгээр сонгуулийн ерөнхиөр хийж чаддаг одоо чадвартай байна. Харин улсын хурлын гишүүдээс зөвхөн ерөнхий сайдыг томилдог бай. Засгийн газрын гишүүний хувьд улсын хурлын гишүүн байж болохгүй гэсэн байр сууриас төрийн тэргүү хандж байна. Улсын хурлын 62 гишүүнээс санаачлан боловсруулсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр бол ерөнхий сайд болон засгийн газрын 4-өөс илүүгүй гишүүн улсын хурлын гишүүн байж болох саналыг гаргаад байгаа юм. Сангийн сайд, гадаад хэргийн сайд байдг юм. Энэ одоо асуудлуудаар 4 гэдэг тоо бол одоо бас үндэстэйгээр гарч ирсэн тоо байгаамаа. Хэлэлцүүлгийн явцад болоод одоо хуулийг эзлэн бадлахтаа ганц одоо ерөнхий сайд нь байхаар одоо үлдэх тийм хандлага бол одоо нийт олон төв нийтээр хэлэлцүүлэх явцад бол гарч байгаа. Парламентын ардчлалыг бэхжүүлэх, ард түмний засаглах эрхийг хангах чиглэлээр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нь зөв гэж хэлэлцүүлэгт оролцсон намууд болон судлаачдын төлөөлөл үзэж байна. Үндсэн хуулийн гол үндсэн зарчим бол ерөөсөн ард иргэдийн одоо иргэний эрхийг хамгаалах. Нөгөө талаараа иргэний эрх хамгаалагдана гэдэг бол эрх мэдлэлтнүүдийн эрх одоо хэмжээ, эрх мэдэл нь одоо хязгаарлагдсан байх ёстой. Өөрөөр хэлбэл төрийн институт хоорондын одоо тэгш хяналт, бие биендээ хяналт тавьдаг харьцаа энэ бүх юм тодорхой байх ёстой гэдэг дээр бол бүгдээрээ санал нэг байгаа. 50,000 иргэн нэгдээд нэг нам байгуулах. Тэгэхдээ тэр нь хатуу гишүүнчлэгүүгээр тэгээд тэр сонгуульд өрсөлдөх чадвартайгаар оролцсон юм бол Монгол улсад үндсэндээ бол нэг 4-5 нам одоо бодлогын чиглэлийн тийм 5 нам үйл ажиллагаа явуулах бүрэн боломжтой бол. Тэгэхгүй бол одоо улсын дээд бүртгэлтэй 33 нам байна. Энэ нам ихтэй ирэхлээр нөгөө талцал ихээр бий болдог. Улсын хурлын дэргэдэх янз бүрийн байгууллагууд байхгүй. Янз бүрийн томилгоо хийдэг асуудлыг бол одоо бүрэн зогсоох хэрэгтэй гэж үзэж байгаа. Мөн одоо намууд бас өмчгүй байх асуудлыг хөндөж байгаа. 92 оны үндсэн хуулиас хойш 7 удаа сонгуул явуулсан. 6-гийн мажоритар тогтолцоогоор явуулсан. Энэ мажоритар тогтолцооны үед яадаг вэ гэхээр хүмүүс нөгөө дов жалганы үзэл гэдэг шиг тойрог руугаа баг руугаа хорин мөнгийг маш одоо өвлгөн байдлаар тарамдуулдаг. Улс төрийн олон нам 20 гаруй нам бол ерөөсөө холимог тогтолцоо байх ёстой гэж ингэж үзэж. Парламент дээр бол чинь ард түмэн бол сонгосон гишүүдэд эргүүлэн татдаг байх ёстой. Ямар ч ардчсан орн тийм
хуультай гэдэг. Хэлэлцүүлэгт оролцсон улс төрийн зарим намын төлөөллийн хувьд үндсэн хууль зөвхөн нэмэлт өөрчлөлт оруулах биш, бүхэлд нь шинжлэх асуудлыг хөндөх хэрэгтэй гэдгийг сануулж байна. Харин зөвшөөрлөлийн ажлын хэсгийн гишүүдийн тайлбарлаж байгаагаар бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хологдох журмын хуулиар зохицуулсан хүрээ хязгаараас сэтрүүлэхгүй байх шаардлагатай гэсэн байр суурьтай байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтөд хологдох хэлэлцүүлэг маргааш үргэлжлэнэ. Улсын хэмжээнд жилд 60-аас 70 мянган автомашин шинээр нэмэгдэж байна. Энэ хэрээрээ тээврийн хэрэгсэл өссөөр байвал нийслэлд 2025 он гэхэд автозам тэг зогсолт хийж төвчрлийг зохицуулах аргагүй төрнө гэж нийслэлийн автозамын төвчрлийг бууруулах ажлын хэсгийнхэн мэдээллээ. Тиймээс эх сараас Улаанбаатар хотын замын хөдөлгөөний 3 бүслэл тувааж автомашинуудыг оншилгоо, татвар торгуулаа төлсөн эсгээр нь хөдөлгөөний хязгаарлалтанд оруулахаар төлөвлөж байна. Энэ төлөвлөгөөч нь бүр өмнө нь гарцсан юу штэ. Тэгээд ингээд судалгаа хийгээд яг үр дүнд хүрэх олон аргачлалууд 7 сарын 31 хүртэл бид нар бэлтгэл ажлууд байна. 8 сарын 10-наас 15-ны хооронд яг ихсдэг. Тэр үед бид нар энэ журмаа хэрэгжүүлээд эхлээд явж байна. Цаашдаа өшөө боловсронгуй болгоод чөлөөтэй явахын тулд торгуулгүй байх шаардлагатай. Торгуулгүй байхын тулд дүрмээр явах шаардлагатай. Осол буурна, хүний амнаас эрсдэх энэ асуудал буурна, төвжрэл буурна. Бидний бүсчлэл бол дэлхийн нэг 240 орчим хот дээр тулгуурлаж тэрийг үүссэн байдаг. Харьцангуй нэг 20 орчим 20-30 орчим хувиар бид нар буурна гэж үзсэн. Яг энэ арга хэмжээг авснаар. Замын хөдөлгөөний төвжир саатлыг бууруулах зорилгоор энэ сарын 25-ны пүрэв гарагаас эхлэн нийслэлийн автозамын хөдөлгөөний 5 чиглэлийг нэг чигийн хөдөлгөөнд оруулахаар зорж байна. Өөрчлөлт оруулах автозамуудын тухай дэлгэрэнгүй мэдээллийг одоо хүргье. Чингэлтийн дүүргийн нутагт ихэд одоо 3 газрыг нэг чиглэлд оруулж байна. Компьютерланд төвийн одоо тойрог замыг баруунаас урагшаа Компьютерландын баруун замыг хойноос урагшаа нэг чиг. За зүүнээс Компьютерландын зүүн замыг урдаас хойш нэг чиг буюу яг Компьютерландын тойрсон замыг нар буруу ирэх чиглэлд нэг чиглэлд оруулсан байж байгаа. За мөн одоо Чингэлтийн дүүргийн нутаг Тэдэд төвийн зүүн замыг хойноос урагшаа нэг чиглэлд оруулж байгаа. За ингээд урт цагааны замаараа яваад 8 шарх худалдааны төвийн одоо замыг урдаас хойш нэг чиглэлд оруулж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө Тэдэд төв за урт цагааны замыг бол ерөнхийдөө нар зөв нэг чиглэлд оруулсан гэж ойлгож болохоор байна. За мөн Чингэлтийн дүүргийн нутаг Мөнгөн завиагийн зүүн талаар одоо Орос улсны хороол руу ордог байж байгаа. За Орос улсны хороол руу ороод 33 дугаар цэцэрлэг 23 дугаар сургууль за гээд бүгд одоо нэг чиглэлд урдаас хойш нэг чиглэлд орж байгаа. Арт кино театраас орж ирсэн тээврийн хэрэгслүүд зөвхөн одоо баруун гар дэш эргэж нэг чиглэлд дагаж ингэж явахаар зааж өгсөн байж байна. За Баянзүрх дүүргийн нутагт 2 замыг одоо нэг чиглэлд оруулсан байж байгаа. За нэг нь Гялс төвийн Гялс одоо шинжилгээний төв байдаг. За энэ төв рүүгээ одоо чиглэсэн Жокоосаа Гялс төв рүүгээ нэг чиглэлд орж байгаа. Зөвхөн одоо Гялс төв рүүгээ зүүнээсээ баруун чиглэлтэй нэг чиг, баруунсаа зүүн чиглэлтэй бол төв замаар л явах ийм одоо боломжтой болж байна. За мөн дээрээс нь Баянзүрх дүүргийн нутаг Баянзүрх захын замыг нэг чиглэлд оруулсан байж байгаа. За энэ маань хөдөө аж ахуйн яамнасаа Баянзүрх зах руугаа нэг чигт ороод Баянзүрх захыгаа урдуураа тойроод зүүн чиглэлтэй одоо нэг жижиг тойрог хүртлээ нэг чиглэлтэй дунд нь байгаа энэ жижиг гарцууд бол зөвхөн одоо яг нэг чиглэлээр дагаж хөдөлгөөнд оролцохоор ингэж одоо өөрчлөлтүүд орохоор төлөвлөгдөөд тэмдэглэлийн ажил нэгдэж явж байна. За энэ замуудыг 7 сарын 25-ны өдрөөс одоо мөрдүүлж гудам замын хэлж шалгалтыг эрчимжүүлнэ.
Нийтийн тээврийн үйлчлэгэнд явж байгаа автобуснуудын 80 гаруй хувийг 8-аас дээш жил ашиглажээ. Энэ нь үйлчлүүлэгчдийн амь насанд эрсдэл учруулахыг үгүйсэхгүй. Учир нь хугацаа дууссан гэж хэлж болох автобуснууд шатаж осолдох эрсдэл нэмэгддэг байна. 2018 оны 3 дугаар сарын 30-ны өдөр Гисэр сүмийн уулзуур Гандангаас дээш өсөх замд том оврын автобус шатсан. 2019 оны 1-р сарын 18-ны өдөр Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт цайз 16 захын ойролцоо Улаанхааран мах маркет чиглэлийн автобус шатсан. 2019 оны 1-р сарын 24-ний өдөр Орбит Тахил чиглэлд явдаг автобус шатсан байна. Дээрх 3 тохиолдолд техникийн бүрэн бүтэн байдлыг хангаагүй цахилгааны гэмтлээс үүссэн гэсэн дүгнэлт гарсан. Өөрөөр хэлбэл автобуснуудыг хэд удаан ашигласнаас энэ ослууд гарсан байна. Өнөөдөр ч нийтийн тээвэрт ашиглаж байгаа автобусууд харавтай хаях, их хэмжээний дуу чимээ гаргаж туслах хэрэгслүүд нэвтэрч муудсан байдгийг иргэд хэлж байлаа. Тасмаас нь олдоод утаа өнөр хаяад явуулаас өөртөө өснөш тийм хар утаа байгуулсан явж харагдаж байна. Одоо энэ утаа өнөөс чинь болоод машины утаа бас хотын бохирдол маш их хэмжээгээр нөлөөлж байгаа нэг тийм ээ. Манай автоос маш тавдахгүй шүү дээ. Тэгээ сандал азаа тийм хөл. Ялангуяа нэг тийм том шар автоосууд нь харавтай их байдаг. Тэр бол мэдээж юуны агаарын бохирдлыг нөлөөлж байгаа гэж. Хамгийн сүүлд 2015 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар парк шинжилэлт хийсэн. Энэ жил гэхэд 220 гаруй автобус ашиглалтаас гарч байгааг албаных нь хэлж байлаа. Олон улсад нэг автобусыг 8 жил ашиглаад агтладаг бол манайд 12 жил ашигладаг байна. Ерөнхийдөө өнөөдөр Монгол улсад мөрдөгж байгаа төмөр стандартаар бол нийт 12 жилгээ заасан байна. Тэгээ манай Монгол улсад орж ирж байгаа тээврийн эслүүд маань одоо яг өнөөдрийн байдлаар 2011 оны 10 оны тэрэг мэдээллийн хүн зөнгөлж байна гэсэн үг. Одоо ойрын хиттэй манай 2007 он, 8 он, 9 оны тээврийн эслүүдийг одоо насжилтын хэмжээгээр 12 жил болоод хасна гэхэд бол ойрын хитийн 3 жилдээ бол нийт 800 гаруй тээврийн эслийг бол хасах бас мэдээлэл тоон судалгаа бид бүртгэлтэй байгаа даа. Нийт автобусныхаа 80%-ийг шинжлэх шаардлагатай байж, камер суурилуулж, Wi-Fi тавих зэрэг хэрэггүй хөрөнгө оруулалт хийж байгааг эргэж шүүмжилж байлаа. Тухайлбал 2-7 хоногийн өмнө нийтийн тээврийн автобусанд камер суурилуулсан. Үүндээ 123 сая төгрөг зарцуулжээ. Өөрөөр хэлбэл нэгэнд үйлчлэгээнд ашиглах боломжгүй автобусуудад ийм шинжилэл хийх нь төсвийн хөрөнгийг өргөө зарцуулсан нэг баримт гэж хэлж болох юм. Нийтийн тээврийн зарим чиглэл өөрчлөлт оруулахар боллоо. БМЗ чиглэлийн эцсийн зогсоолоор дайран өнгөрдөг чиглэлийн тээврийн хэрэгслүүдийн хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах үүднээс энэ сарын 24-ний өдрөөс эхлэн Мишель Экспо хүртэл сунгасан байна. Иймд дээрх гудамж замаар дайран өнгөрдөг нийтийн тээврийн үйлчилгээний Ч10 ганц худаг Сансар Баян Монгол хороолол Мишель Экспо. Ч61 офицеруудын ордон Монгол улсын боловсролын их сургууль 120 мянга талтай хотхон Мишель Экспо, Ч50 БМЗ Улаанхааран, Ч58 3-4-р хороолол БМЗ чиглэлүүдийн замд өөрчлөлт орж байна. Бид энэ 7 хоногт зам тээврийн осол аваарыг бууруулах гарц шийдлийн тухай цовруул сурвалжилгыг бэлтгэж байгаа. Өнөөдөр согтууруулахундаа хэрэгэлсэн үедээ замын хөдөлгөөнд оролцож осол аваар гаргасан жолооч нарын хариуцлагыг чангруулах асуудлыг хөндөж байна. Он гарснаас хойш согтуургаар тээврийн хэрэгсэл жолоодсон 400 гаруй зөрчил цагдаагийн байгууллагад бүртгэгдээд байна. Эхний баримт энэ сарын 19-нд 22 цагийн орчимд зүүн дөрвөн замаас урагшаа уруутгах зам буюу Баясах дэрээдийн орчимд зам тээврийн осол гарсан байна. Осол гаргасан жолооч хэлэхдээ хүүхдээ авах гэж яарч яваад осол гарсан гэж замын цагдаагийн байгууллагад мэдүүлжээ. Ослын улмаас гарцаар гарч явсан явган зорчигч хүн дээр гэмтэн сарын турш хөдөлгөөнгүй хэвтрийн дэглэн барих толгой бүслэгийн орчимд хүнд гэмтэл авсан байна. Энээс болж би одоо 2 гэрийн донд амьдралаа авч явдаг ганц би эмэгтэй. Дээрээс нь ажил амьдралаа алдаад бодорболтын сар гарангийн хэвтрийн дэглэм сахихаар болж 3 ялах хүүхдтэй дөнгөж төрж байгаа зээтэй. Тэгэхээр хүмүүс болгоомжтой гарц гэдэг машинд найдаж болохгүй шүү. Эрүүл жолооч согтууч эрүүлч бас л хоёр тийшээ гарцаар өнгөрөөд гарч байгаа хүмүүсийг биш гарч ирж магадaltaй талаа сайн харж яваарай л гэж захий.
Тээврийн цагдаагийн албаны мэдээлэлээр зохицуулах хундаа хэрэгэлсэн үедээ автомашин жолоодон осол аваар гаргах зөрчил буурахгүй байгааг мэдээллээ. Эхний хагас жилийн байдлаар согтуугаар тээвэр хэрэгс жолоодж жагаад зам тээвэр осол гаргаад нийт 40 сүмний амь нас охирс харамсалтай том мэдээдэг. Энийг бууруулахын тулд тээврийн цагдаагийн албаас өдөр шөнөгүй 24 цаг тогтмол хяналт шалгалтыг явуулдаг. Эхний хагас жилийн байдлаар тээврийн цагдаагийн албанаас болохоор согтууруулах хундаа хэрэгэлсэн нийт 16500 гаруй зөрчлийг илрүүлсэн. Жолооч нарын дийлэнх нь албан агчдын шаардлагыг биелүүлэхгүй эсэргүүцэл үзүүлдэг байна. Тээврийн цагдаагийн албанаас өнгөрсөн хугацаанд хийсэн хяналт шалгалтын хүрээнд илэрсэн зөрчлүүдийг үзүүлье. Яа тэ энэ төлбөрийн төрчиг. За тэгвэл намайг шорондоо байж ш. Эцэг хүн өнгөрсөн бол яана. За тэгээ шорондоо байж ийчгээ. Одоогийн хуулиар зогтуугаар тээврийн хэсэл жолоодсон этгээдэд ногдуулах хариуцлага бага. Зарим улс оронд эхний удаад зогтуугаар тээврийн хэсэл жолоодсон бол $400 торгох, цаашлаад насан туршид жолоо барих эрх хасах, хүний амнаас хөрсөн бол 5-аас 10 жилийн хоригдол оноодог тогтолцоо үйлчилдэг. Пермолийн хэмжээ 0.19-с дээш байх юм бол зогтууруулах хундаа хэрэгэлсэн байна гэж үзнэ. Зөрчлийн тухай 14/7/3-1 заасны дагуу тээврийн хэсэл жолоодох эрхийн 1 жилийн хугацаагаараас $400,000 торгох. Эрхээ асуусан буюу ирэхгүй үедээ согтуугаар тээврийн хэсэл жолоодсон тохиолдолд тухайн хүнийг болохоор эрүүгээрийг анхаарч чадны шүүхээр оруулаад 7-оос 30 хоногаар шүүгчийн захирамжаар барилгах шийтгэл ногдуулдаг байна. Жолооч нар хэвчлэн согтууруулах хундаа хэрэгжилчгээд гайгүй яавал гэж бодон олон хүн машинаа барьж яваад өөрийн болон өрөөлийн амнасанд хүрч хүүхэд гэр бүл өнчирч байгаа жишээ олон байна. Тээврийн хэрэгслийг зогтуугаар жолоодож яваад осол гаргасан асуудлыг дан тээврийн цагдаагийн алба шалгаад журамлаад эрх хасаад хүч хүрхээ болжээ. Иймд хуулийн хүрээнд оногдох шийтгэлийг чангаруулах шаардлагатай байна. Сонгоны хархан дүүргийн 22 дугаар хороо дахилтын хяналтын Цагийн шалгалтаар Брюс Маркийн суудлын автомашинд мансууруулах төрлийн ургамлыг орон нутгаас тээвэрлсэн зөрчлийг илрүүллээ. Нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар цагдаагийн ерөнхий газрын нийтийн хэв журмыг хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах албаны хамтарсан баг хяналт шалгалтыг явуулж байна. Илрүүлсэн зөрчлийн дагуу иргэн ГЦ нарыг саатуулж, Сонгоны хархан дүүргийн цагдаагийн 1-р хилтэс түлхэлгүй өглөө. 7 жилийн дараа Монгол улсын тамирчин олон улсын математикийн олимпиадаас алтан медалийг хүртэлээ. Дэлхийн 116 орны математикчид оюун ухаанаа уралдуулсан энэ наадмаас Монгол улс 1 алт, 1 мөнгө, 3 хүрэл медаль хүртэж, багийн амжилтаараа 26-ад эренбэлэгдээд байна. Олон улсын 60 дугаар олимпиадад оролцсон сурагчид өнөөдөр эх орондоо хүрэлцсэн ирлээ. Би ер нь бол 6 дугаар ангиас хойш яг энэ олимпиадад зориулж эхэлсэн. Тэгээд би яг энэ амжилтыг гаргахад хамгийн чухал нөлөө үзүүлсэн гэр бүлийнхэнтэй болон багш нартай л маш их баярлалаа гэж хэлмээр байна. Бүтэн жилийн турш бид маш их сэтгэл гаргаж бүтэн жилийн турш бэлдсэн. Олимпиад бол энэ жил надад их гоё бодлоготой байсан юм шиг санагдсан. Тэгээд олимпиадад орё гэж бодож байгаа хүүхдүүдтэй болохоор сайн хичээгээд тэгээд сайн бэлтгэх юм бол болохгүй юм байхгүй л гэж хэлмээр байна. Оролцогчдын нэг долгормаа Филдсийн шагналт хатагта Мэриам Мирзаканигийн нэрэмжит тусгай шагналыг хүртжээ. Энэхүү шагналыг төв бүрээс нэг л сурагчийг сонгон олгодог юм байна. Би уг нь 3 бодлого 2 нотыг яг дунджаар навсан болохоор яг мөнгөн медалийн өмнөр таслуулсан. Тэгэхээр ер нь бол нэлээд өрсөлдөөнтэй байсан. Тэгээд энэ болохоор төв болгоноос Мэриам Мирзакани гэдэг нь болохоор эмэгтэй математикч. Тэгээд төв болгоноос шилдэг эмэгтэй сурагчдаа өгдөг шагналыг навсан байна. За энэ жилийн өрсөлдөөн бол том гүрнүүдээс бол маш их чанга орж ирсэн. Тэр тусмаа Хятад, Америк, Солонгос гэдэг 3 улсад маш чанга орж ирсэн. Хүүхдүүд нь бүгд алтан медаль хүртэж маш чангаар өрсөлдөөнийг үзүүлсэн байна. Энэ жил бол бас маш өрсөлдөөн бол их чанга байлаа гэж миний хувьд бол өгнөлээ. Яг тэдэнтэй ижил чансаатай олон улсад өрсөлдөх хэмжээний 40 тамирчин Монгол улсын шигшээ багт би өөрөөр хэлбэл Монгол хүүхдүүд оюуны чадамжаараа дэлхийд дээгүрт эрэмблэгдэж байгааг илэрхийлэх амжилт гэдгийг багш нар нь мөн хэлж байна. За энэ дотроос одоо 2 баг одоо тоогоор нийлэх юм бол 15 орчим сурагчид олон улсын олимпиадад одоо өндөр амжилт гаргах үс ийм нөөц бололцоотой ийм сурагчид байгаа. Одоо манай улсын потенциал бол ийм хэмжээнд байгаа хэлэхэд таатай байна. Энэ удаагийн олимпиад Их Британий Баат хотод болсон. Монгол улсаас 6 тамирчин 2 багшийн хамт олон улсын математикийн олимпиадад оролцоод энэхүү богц дүүрэн эх орондоо ирлээ.
Сая та бүхэндээ олон улсын математикийн олимпиадад амжилттай оролцоод ирсэн баг тамирчдын тухай сурвалжилгыг үзүүллээ. Яг тэдэн шиг олон улсын хэмжээнд өндөрөөр үнэлэгдэх уралдаан тэмцээнд оролцдог олон сурагчид Монгол улсад байдаг юм а. Хүүхдүүдийн бэлтгэлийг хэрхэн хангах вэ? Тэмцээн уралдаанд оролцуулахад улс бодлогоор хэрхэн дэмжих вэ? Энэ асуудлыг бид боловсролын болондоо хөндөж байгаа боловсролын болон чимэд лам хөтлөнө. Орой минь төргий. Орой минь төргий. Тэгэхээр Монгол хүүхдүүд өөрсдөө оюунлаг байхын тулд маш их хүч хөдөлмөр зарцуулдаг юм шиг байна, тийм? Их хэмжээний хөдөлмөр зарцуулдаг. Мэдээж тэгэлгүй ах уу. Тэгэхээр энд яг тоо мэдээллийг би бас үзүүлэхээр бэлтгэсэн байгаа. Нэг сурагч олон улсын олимпиадад оролцохын тулд дунджаар 4,000 олимпиадын төвшний бодлого боддог. Өөрөөр хэлэх юм бол нэг бодлого бодох хугацаанд нэг цаг зарцуулдаг гэж тооцох юм бол хичээлээс гадуур 4,000 цагийг олимпиадад амжилттай оролцохын тулд тоо бодож өнгөрүүлсэн байгаа юм. Тухайлбал өмнөх сурвалжлах дээр гарсан өн олд хүүгийн хувьд 4-5 жилийг яг хичээлийнхээ цагаас гадна 4-5 цагийг тоо бодоход зарцуулсан. Дээр нь олимпиадын төвшний бүх бодлого англи хэл дээр ирдэг учраас хэлний чадвараа сайжруулахад мөн давхар бэлтгэсэн байгаа. Энэ бол тухайн хүүхдээс гарч байгаа маш их хэмжээний хөдөлмөр. Дээрээс нь яг хүүхдтэй ижилхэн багш бас хүүхдээ 4-5 цаг хичээлийн дараа бэлддэг гэсэн үг. Гэтэл багш нарт хүүхдээ ингэж олимпиадад бэлтлээгээд ямар нэгэн шагнал урамшуулал байдаггүй. Хичээлээ заасныхаа дараа тэр хүүхдээ бүр оройгийн 10-11 цаг хүртэл тасралтгүй бүтэн 4 жил тасралтгүй дор хаяж суух шаардлагатай болдог. Ингэж маань хүүхдээ амжилт гаргадаг. Тэгэхээр тэр багшийн маань илүү цагийг суусан илүү цагийг тооцож авах тийм биднэрт өнөөдөр хууль эрх зүйн акт байдаггүй. Зөвхөн гүнзгийрсэн сургалт явуулж байгаа нэмэгдэлгээд нийт хүүхдэд заасан цагийн төлбөрөөр сард 100 муу дээд нь 200 мянган төгрөгийн нэмэгдэл урамшуулах боломжтой байдаг. Түүнчлэн хүүхдүүдэд замын зардал болоод ямар нэгэн дэмжлэг олон улсын олимпиадаас бусад уралдаан тэмцээнүүдэд оролцоход олддоггүй гэдгийг хэлж байгаа юм. Тухайлбал яг энэ олимпиадаас мөнгөн медаль хүртсэн Эрдэнэ бэлэгхүү үүний өмнө Казахстанд улсын их сорилгот бол оролцсон. Энэ сорилгот оролцох зардлаа хүү болоод хүүгийн эцэг их хувьяасаа гаргасан байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын засгийн газраас зөвхөн олон улсын олимпиадад оролцох эрхтэй хүүхдүүдэд л замын зардал олгодог юм байна. Олон улсын олимпиадад бол улсаас 8 хүний зардал гаргаж өгч байгаа 6 сурагч 2 багш. Бусад олимпиадуудад баг дундх ч юм уу тийм олимпиадад бол хүүхдүүд бол хуваараа ивент тэтгэгч олж явах тийм шаардлагатай болдог. За бид сая яриа сонслоо тий. За дэлхийн улсуудад бол ийм байдаг юм байна. Манай улсад энэ оюунлаг хүүхдүүдэд яг яаж дэмжиж байна вэ? Яг өнөөдрийн төвшөнд. Тэгэхээр хөгжингүй орнуудын хувьд бол сая яг ярианд дурдлаа тий. Ер нь бол зардлаар дэмждэг хүүхдүүдээ их сургуульд илсэх эрхээр шагнадаг, дээрэс нь мөнгө урамшуулал олгодог, мөн олимпиадад бэлтгэх анги танхим багш боловсон хүчнийг бол маш хангалттай төвшөнд бэлтгэдэг гэж. Харин манай улсын хувьд бол өнгөрсөн 2018 онд 5 төрлийн олимпиадаас 30 гаруй хүүхэд бол ямар нэгэн байдлаар мөнгө болоод хүрэл медалийг хүртсэн байдаг. Тэдэнд бол 1 сая төгрөгийн урамшуулал олгоод өнгөрсөн үүнийгээ бол төсөв хүрэлцдэггүй гэсэн шалтгаанаар тайлбарлаж байгаамаа. Төсвийнхөө боломжтой нийцүүлээд яг ямар чиглэлийн хэдэн орон оролцсон байвал хэдэн жилийн турш тогтмол зохион байгуулагдаад нэр хүндтэй болцсон байвал ч гэдэг юм уу. Зөвхөн боловсролгүй соёл спорт шааргагүй шүү дээ. Оролцсон уралдаан тэмцээн болгоныг санхүүжүүлээд оролцсон уралдаан тэмцээн болгонд урамшуулалгоод байх төсөв санхүүгийн нөөц хязгаарлагдсан учраас аль уралдаан тэмцээний илүү дэмжихийн аль нь нэр хүндтэй Монголын нэр хүндийг өргөд явах ийм уралдаан тэмцээн гэдэг энэ зүйлүүдээ бас хадгалж үзэх юм хэрэгцээ шаардлагатай. Цөөхөн амтаа манай улсын хувьд бол оюуны чадамжаараа дэлхийд тэргүүлэх, оюуны чадамжтай хүүхдүүдээрээ бас дэлхийн рекордыг эвдэх юм боломж байгаа. Гэвч дэмжлэг болоод улсаас анхаарж байгаа бодлогын хувьд бол асуудалтай байна гэдгийг дээрх баримтуудаас харагдаж байгаамаа. Тийм учраас Монгол улс олон улсын түвшинд хүрч чаддгүй маа гэхэд наад зах нь бэлтгэж байгаа багш нарыг чадварчуулах, тэднийг бас санхүүгийн урамшууллаар дэмжих, дээрэс нь зөвхөн олон улсын олимпиад гэлтгүй төв дэлхийн хэмжээний энэ олимпиадуудад бол хүүхдүүдэд оролцуулахад нь санхүүгийн дэмжлэг үзүүлэх шаардлагатай байна гэдгийг багш мэргэжилтнүүд хэлж байгаамаа. Баярлалаа. Дараагийн мэдээ. Баянгол дүүргийн 4-р хорооны давхрын байранд мэргэжлийн хяналтын байгууллагаас хүн амьдрах эрсдэлтэй гэсэн дүгнэлтийг гаргаад байна. 70 гаруй жилийн насжилттай энэ орон сууцнд одоо хүртэл хүн амьдарч байгаа юм. Тэднийг яаралтай нүүлгэхгүй бол барилгын шал тааз нурж хүний амнаас эрсдэх аюултай нөхцөл байдал үүсээд байна.
Баянгол дүүргийн иргэн навчаа энэ байранд 20 гаруй жил амьдарчээ. Харин 2 жилийн өмнөөс байрныхын дээврээс борооны ус гоожиж ханаа хөгцрөн мөөгөн цөртөж эхэлсэн байна. Гэсэн хэдий ч чигний ихэн үнэртэй байрандаа гэр бүлийн хамт өнгөрсөн хаврыг хүртэл амьдраад хүүхдүүд намархан өвчлөх болсон тул арга буюу түрээсийн байрлал нүүсэн байна. Өөртөөсөө бид нар ч одоо мөнгө гаргаад дахиад ингээд байр түрээсэлж амьдарч байгаа бас алдагдaltaй шүү дээ. Гэрээ хийсэн нөхцлөөр бас амьдраад энэ чинь бас бололцоогоор зарцуулж байгаа өнгөөч гэсэн өөр амьдралдаа зарцуулмаар шүү дээ. Өнгөрсөн жил нийт 56 айл амьдардаг 6 байрны газрыг дахин төлөвлөлтөд оруулж оршин суугчдыг шинэ байртай болгох боломжийг нь бүрдүүлж өгчээ. Үүнийг нь 40 айлд дэмжиж барилга барих компанитай гэрээ хийсэн байна. Гэвч 10 гаруй айл дээрх гэрээг хүлээн зөвшөөрөөгүй. Тиймээс оршин суугчид шинэ байранд орж чадахгүй хүлээлтийн байдалд байна. Өөрийн оршин сууж байгаа энэ байр маань одоо дээрээсээ дээвэр нь унаад тааз нь унсан энэ борооны улмаас тэгээд ийм нөхцөлтэй байгаа. Том өрөөндөө ямар ч амьдрах боломж байхгүй. Бүх юм одоо нэг тийш нь болгочоод тэгээд жижиг өрөөндөө байгаа юм. Хоёр давхрууд бол бүгд ингээ ус гоожоод амьдрах харахгүй одоо энэ тааз маз гэх юм болцсон. Ийм л хэцүү байдалд орчод байгаа. Үлдсэн улсууд олон хүний эрх ашигыг бодоод гэрээгээ хийгээсэй л гэж хүсэж байна. Нэг байранд 16 айл амьдардаг. Энэ хүмүүсийн амьдарч байгаа 6 дугаар байранд л гэхэд гэрээ хийгээгүй 2 айл байгаа юм а. Хэрв энэ айлууд гэрээ хийх юм бол 2 жилийн дараа бүгд шинэ байртай болох боломжтой. Зарим орчин суугчид болон компани хоорондын харилцан тохиролцооны асуудлаас олж 100 орчим хүн нурах эрсдэлтэй байранд амьдарч арай илүү боломжтой айл өрхөн түрээсийн байранд аж төрж байна. Энэ сарын 18-ны өдрийн 20 цагт Хөвсгөл аймгийн Мөрөн сумын Дэлгэр мөрөн голд сэлж байсан 21 настай эрэгтэй живсэн тухай дуудлага аймгийн онцгой байдлын газарт иржээ. Аймгийн онцгой байдлын газрын 90 хайха аврах албаны 15 албан хаагч голын ирэг дагуу 11 км-т явганаар 20 км завиар ирж 2-оос 5 метрийн гүнд 6 удаагийн гүний шумбалт хийгээд ололгүй 90 хайх ажиллагааг түр зогсоосон байна. Өнөөдөр өглөөний 7 цагт 90 хайх ажиллагааг дахин эхлүүлээд байна. Ойрын өдрүүдэд ихэнх нутгаар дуу цэглэгаантай усрахыг бороорж гол мөрний усны түвшин нэмэгдэн үердэж байна. Өнөөдрийн байдлаар ховд увс нуурын савын хархираа Хинти нурууны зүүн хажуугийн хэрлэн хангай нурууны өөрийн байдраг болон сэлэнг зүүн бүрэн сум орчимд үерийн төвшинг 5-аас 20 см даван үерлээд байгаа юм. Ийм дэрэгдийг үер усны гамшигаас үржилэн сэргийлэхийг онцгой байдал болон цагуурийн байгууллагаас анхааруулж байна. Дараагийн мэдээ. Нийслэлийн хэмжээнд 13 мянган айл өрхөө гинтийн аюул осол тохиолдоход шуурхай тусламж авах боломжгүй эрсдэлтэй бүсэд буусан байдаг. Энэ нь гинтийн ослын дуудлага авсан онцгой байдлын аврагчид зорьсон газартаа шуурхай очиход хамгийн том хүндрэлийг учруулж байна. Мөн орох гарах замын гарц, хааж хашаа барих, шон зоох зэрэг асуудал их байдаг нь яаралтай тусламж хүрэх газартаа очиж чадахгүй саадах эрсдлийг нэмэгдүүлсээр байна. Та бүхний харж байгаа энэ байрны 8 давхарт энэ сарын 11-ний өдөр эзэнгүй айлд гал гарсан байна. Тагтан дээр байсан жижиг газ дэлбэрэснээс олж гал гарчээ. Онцгой байдлын газраас яаралтай дуудлагаар очсон ч өөртөө зогсоод хадлахын тулд шон зоож гинжилээд орхисон машин эсрэг талаасан машин оруулахгүйгээд цементэн бетон тавьсан учраас орох боломжгүй байсан байна. Нийслэлийн онцгой байдлын алба хаагчид машинаа үлдээгээд энэхүү байранд орж аль болох хурдан хугацаанд галыг унтрааж өөр айл руу тарахаас хамгаалсан байна. Энэ мэтчлэн онцгой байдлын алба хаагчдыг үүргэн гүйцэтгэж байх үед нь зам хааж машинаа орхих, хашаагаа сунгаж том оврын автомашин багтахааргүй болсон байх тохиолдол их гардаг байна. Нийтийн эзэмшлийн газрыг ер нь тэгээд орох гарцгүй болгоод тавьсан байх юм бол тухайн дүүрэг тэр хороод засаг даргадууд нь ер нь бол хилдэг л дээ. Нийслэлийн барилга байгууламж ч одоо ер нь баригдаад тэгээд гаднах зогсоол шийдэлт айгүй хэцүү болсон. Тэгээ манай машинууд ч бас том оврын. Тэгээд ороход бол ер нь бол хүндрэлтэй л дээ. Машины зогсоолууд манай машин орохгүй байгаа. Энэс эдгээр бол ер нь дандаа бидний бас хүндрэл болдог. Улаанбаатар хотод 2019 он гарснаас хойш 2000 гаруй гал төмрийн дуудлага иржээ. Энэ нь өнгөрсөн оны муу үеэс 28% өссөн үзүүлэлт юм. Тэгэхээр зэрэг үүнтэй холбоотойгоор нийт иргэдтэй байгууллага аж ахуйн нэгжүүдэд аюул гай гамшиг зовлон гэдэг бол хязгаарч хэлж ирэхгүй хийж ирдэг. Тийм болохоор хэнд тохиолж болох энэ аюулын хор уршиг ажиллах үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлж одоо өөрсдийнхөө хувийн эрх ашигаас илүү бусдын эрх ашигыг нэгдүгээр тавьж болцсоо аюулын үед галын автомашин хүрэх, аврагчид хүрч хүний аймнаас сэдвэрнгийг авран хамгаалах үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлж хамтран ажиллахыг хүсэж байна.
Өнгөрсөн оны МҮОНРТ-тэй харьцуулахад нийслэл хотод гарч байгаа гал төмрийн тоо өссөн нь иргэдийн хариуцлагагүй байдалтай шууд холбоотой байна. Тагтан дээрэн ил газ орхих, цахилгаан хэрэгслүүдэд унтраахгүй орхих зэрэгээс ихэвчлэн ахуйн гал төмөр гардаг байна. Мөн гэр хорооллын айл өрхүүдэд цахилгаан ашиглалт, угсралт буруугаас олж гарсан ахуйн төмөр гарах тохиолдол буурахгүй байгаа юм а. Нийслэлийн газрын албанаас 14 байршил дуудлага худалдаагаар газар эзэмшүүлэхээр боллоо. Дуудлага худалдааг 2 янзаар зохион байгуулна. Ингэхдээ 7 байршлын газрыг цахимаар, 7 байршлын газрыг хангарт ордонд танхимын хэлбэрээр зохион байгуулахаар төлөвлөжээ. Захин мөнийн саналыг энэ сарын 31-нд 9 цагаас 15 цаг хүртэл иргэдээс авах юм а. За эцсийн шалгаруултыг тухайн өдрийн 17 цагт тодруулах юм байна. За дуудлага худалдааг нь захимаар явуулах газарт хаан уул дүрэгт орон сууцны зориулалттай 2 газрыг, сонгон найрхан дүрэгт аж ахуйн зориулалттай 3 газрыг, за сонгон найрхан дүрэгт хүлэмжийн аж ахуйн зориулалттай 1 газрыг, за налаах дүрэгт үйлдвэрлэлийн зориулалттай 1 газрыг тус худалдан борлуулна. Тэгэхээр 15 цагаас 17 цаг хүртэл гэж 60 секундын хугацаатай одоо юу гэдэг тийм ээ хамгийн сүүлийн санал өгсөн хүнээс хойш дахиад 60 секунд харна. Тэгээд 17 цаг тэг минутаас хойш шууд автоматар энэ журмын дагуу энэ дуудлага худалдааг шууд зогсоогоод хамгийн өндөр санал хэлсэн хүнд энэ захим хэлбэрийн газрын ялагчулсан байна гэдэг байдлаар газрыг эзэмшүүлэх эрхийг олох хэрэгтэй юм байна. За харин хангарт ордонд танхимаар зохион байгуулах 7 байршлын газрыг хамгийн өндөр үнийн санал хэлсэн дуудлага худалдаанд оролцогч авах хэрэгтэй болно. Танхимаар худалдах газарт сонгон найрхан дүрэгт аж ахуйн зориулалттай 2 газрыг, аялал жуулчлалын зориулалттай 1 газрыг, за хүлэмжийн аж ахуйн зориулалттай 2 газрыг, за налаах дүрэгт үйлдвэрлэлийн зориулалттай 1 газрыг, баахангаа дүрэгт үйлдвэрлэлийн зориулалттай 1 газрыг тус дуудлага худалдаагаар худалдах юм байна. Дэлхийд ховор улаан номын нэг ховор зүйл багтдаг хандгаан төлөйг тэжээн өсгөж байгаа айлаас бид дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Хэдэн жилийн өмнө тоолоход 7100 орчим тоо толгойтой байсан хандгаан бэлчээр ус жил бүр шахагдаж устж үгүй болох эрсдэлд хүрсээр байна. Өнгөрсөн 5 дугаар сард гориг тэрэлжийн байгалийн зохицолборт газрын хамгаалтын бүс хаг туулын бэлчээр төмөр гарсан. Төмрийг унтрааж байх үед ихээс гараад удаагүй ихэр хоёр хандгаан төл хотол олджээ. Төмрийн голомтод ажиллаж байсан байгаль хамгаалагчид эхийг нь эргэж ирэхийг нь хүлээгээд 2 хотлыг байсан газар нь үлдээсэн. Гэтэл ээж нь эргэж ирэлгүй 2-оос 3 хоног болж нялх төл амьдрах чадваргүй болж эхэлсэн байна. Тиймээс авч тижээхээс өөр аргагүй болжээ. Тухайд 2 хотол нь цангаж өсөөд хитрхээ удсан байсан учраас нэг нь үхэж, нөгөөх нь хүний тусламжтайгаар амьд гарчээ. Ер нь бол нөхөр бит хоёр дээр л нэг хэрэг өөр бол нэг хүн тарихгүй дагаж явахгүй. Бодроо дагуул явахдаа өөрсдөө дагуул явчихжээ. Тэгээ дагаа гүрчдэг. Тэгээ жоохон чимээтэй хүү ихтэй газар бол айгүй тухгүй дургүй. За энэ хотол ихээс гараад 2 сар болж байна. Жил гарын хугацаанд тижээгээд байгальд нь тавина. Зарим хүмүүс хандгаан хотол айлын ашаанд байхыг хараад зэрлэг ан амьтны үр төлийг гаршуулж болдгийм байна гэсэн буруу ойлголттой болж магадгүй. Үүнийг хуулиар хориглодог. Хэрв ховор ан амьтан тижээж гаршуулсан тохиолдол гарвал зөрчлийн болон эрүүгийн хуулийн дагуу хариуцлах хүлээдэг гэдгийг тэрээр сануулж байлаа. Энэ яг энэ хавьд ер нь хандгаа бий үү? Ховор ийшээгээ ерөөд бол алс газар лугаа л байгаа. Хөвчрүүгээ. Тэгээ эн чинь 2 нутагтай амьттай шүү дээ баг. Чихтэй газар усанд дуртай. За гориг тэрэлжийн байгалийн зохицолборт газрын хамгаалтын бүс хаг уулын бэлчээрт гарсан төмөр нь хүний буруутай үйлдэл сууж гарсан тогтоогдсон. Төмөрт олонгаа газар шатаж тэр орчимд байсан бүх амьтад дөрвсөн. Хэрвээ энэ төмөр гараагүй бол хотол ээжтэйгээ хамт байх байсан. Харин хүний буруутай үйлдэлээс олж ан амьтан байгаль дэлхий хэрхэн охирч байгаагийн нэг жишээ хандгаан хотол юм а гэдгийг байгаль хамгаалагчид сануулж байсан юм а. Богдхааны амьдралын бодит түүхээр хийх уран сайхны киноны зураг авалт эхэллээ. Энэ бүтээлийн 1-р ангийг 8 жилийн өмнө үзэгчдэд хүргэсэн бол Монголын сүүлчийн эзэн хаан уран сайхны киног энэ оны сүүлээр дуусгахаар төлөвлөж байна.
8 дугаар огт явцсан дамдах хутагтай амьдралынхаа сүүлийн жилүүдэд тусгаар тогтнол Монгол улсын тусгаар тогтнолыг сэргээж эрхчлөө тулс байгуулахын төлөө хэрхэн тэмцэж байсныг тус бүтээлээрэн харуулахыг зорьсон байна. Зарим түүхэн их сурвалжууд болон тайз дэлгэцийн бүтээлд богд хааны түүхийг мушгин говьлж хар бараан талыг нь илүү тодтогсон байдаг гэж түүхч судлаачид үздэг. Тиймээс Монголын сүүлчийн эзэн хаан бүтээлд Монгол улсыг эзлэн хувааж авах гэсэн их гүрнүүдийн эсрэг богд хаан хэрхэн тэмцэж нэг насны амьдралаа зориулсан бодит түүхийг харуулахыг зорж байна гэлээ. Ялангуяа эзэн Чингисийн алт уургийн ноёдууд тийм ээ одоо энэ хан мангун цолтой хүмүүсээ хятад эхнэр авчлахгүй гэсэн зарлиг буулгасан тухай байдаг юм уу? За Монгол орон даяар одоо иргэний сургууль байгуулсан тухай зарлагч байдаг юм уу те? Гадаа дотоодод одоо ингээд хүүхдүүдийг сурахаар явуулж байгаа ч гэдэг юм уу? Ингээд олон зүйлүүд энэ киноноос харагдана. Монгол улсын тусгаар тогтнолын төлөө амь насаа харьлаагүй ийм одоо цөөхөн зөрөгтэй ухаантай улс төрчдийн нэг нь бол богд хаан мөн. Энэ хүн эдгээр сэлэн барьж, буу барьж, дайтаагүйж гэсэн ухаанаараа сэтгэлээрэн энэ улсын тусгаар тогтнолын төлөө тэмцэж дайтаж явсан ийм хүн. Энэ зохиолд бол ер нь анханасаа 1-р ангиас эхлээд богдыг үнэн зөв талаас нь гэрэл гэгээтэй талаас нь гаргах гэж хичээсэн юм. Ноёд язгууртнууд эх орон тусгаар тогтнолоо хамгаалж амь насаараа дэнчин 50 зүтгэж байгааг харуулсан энэ бүтээл орчин үеийн залууст эх орон тусгаар тогтнолын үн цэнийг ойлгож Монголын түүхийн талаар үнэн бодит мэдээлэлтэй болоход их үүрэг гүйцэтгэнэ гэж киноны уран бүтээлчид үзэж байна. Монгол улсын маань хөгжлийн асар хэрэг одоо эрсдэлтэй их бэрхшээлтэй ийм хэдхэн жилийн асуудал байгаа. Энэ дээр бол уран бүтээлчид нэлээд сайн одоо түүхэн талаас нь ч тэр ерөнхийдөө тэр тусгаар Монгол улсынхаа талаас тэр их сайн харах ёстой ийм хариуцлагатай хэсэг үлдчихэд байна. Уран сайхны үзэл санааг түүхэн одоо талбай дээр хүчтэй илэрхийлэх учраас хөгжим бол манай найруулагч зохиолч эднэр бол хөгжмөөс нэлээд том юм шаардах байх гэж бодож байна. Тэгээд миний бие бэлэн байна. Үзээд лалдан та. 100 гаруй хүний хүч хөтөлбөрөөр бүтэж байгаа Монголын сүүлчийн эзэн хаан уран сайхны киноны зураг авалт 20 гаруй хувьтай үргэлжилж байна. Тус киног богд хааны мэндэлсний 150 жилийн ойд зориулан бүтээж байгаа юм. Уран сайхны киноны богд хааны дүрд жүжигчин Болд, их хатны дүрд жүжигчин Бат Сумья нар тоглож байна. Манай улс элэгний хор давдрын өвчлөөрөө дэлхийд тэргүүлдэг. Тиймээс эмчилгээний шинэ арга технологийн дэвшлийг уламжлалт даргатай хослуулахад ихээхэн анхаарч байна. Энэ чиглэлээр Улаанбаатар сонготой эмнэлэг Япон улсын Фукушима мужийн ангаа ухааны сургуультай хамтран ажиллахаар болсон байна. Манай улсын иргэдийн дунд зохисгүй хоололт хор зуршлаас болж дотор эртэн тогтолцооны эмгэг хор тавдар сүүлийн жилүүдэд нэмэгдэх болсон. Тиймээс эмчилгээний үр дүнг сайжруулах иргэдийн зөв хоолтын талаарх мэдлэгийг тэлэх хэрэгтэй байгааг нарийн мэргэжлийн эмч нар хэлж байна. Улсын томоохон эмнэлгүүдэд сүүлийн үед улаан хоолой ходоодны хураагур судасны өргөсөлд цус алдах тохиолдол нэмэгдэжээ. Үүнийг эмчлэх нарийн аргыг нэвтрүүлэх шаардлагатай байна. Цус алдахаас өмнө энэ өргөсөн судсыг эмчлэх хавсарсан ямар нэг эмчилгээний арга байна уу гэдэг асуудалтай. Тэгэхээр ийм арга бол их нийтэд бол байдаг. Тэгээ энэ аргыг бол одоо бид нар бол Монгол улсад яг төдийлөн те үнэхээр одоо юу гэдэг хэрэгжилж болж чадахгүй байна. Олон хотоодны өргөсөн судсын цус алдалтын үеийн менежмент гэдэг бол нэлээд хүнд ажиллагаар байдаг. Юу гэхээр ганц эмчээс гадна орчин, тоног төхөөрөмж, дээрээс нэмээд яралт тасламжийн баг гэх мэт одоо тийм юмуд бол бүрдсэний дараа бол иймэрхүү ажиллбарыг бол хийх асуудал чухал байдаг. Элэгний өвчлөл нь удаашрснаас хатуурлаа бий болох нь нэмэгдсэн байна. Энэ байдалтай судалгаа хийн эмчилгээний өөр аргачлалыг нэвтрүүлэхээр Улаанбаатар сонготой эмнэлгийн хамт олон санаачлан ажиллаж байна. Тэд Япон улсын дотор эрхтэн тогтолцооны нарийн мэргэжлийн эмч нартай дуршлаг солилцох, хамтран ажиллах ажлыг эхлүүлсэн нь энэ юм а. Одоо зөвчтийн анхаарлыг олон улсын үйл амьдралын мэдээнд хандуулж байна. Дэлийг хүргэхээр редактор Инх Хамглан студид ажиллаж байна. Орой өдргөө. Баярлалаа өдргөө. Тэгэхээр өнөөдөр олон улсын хувьд Америк нэгдсэн улсад хууль бус цагаачтай тэмцэх ажиллагаагаа өргөжүүлж шинэ журам баталсан маань мэдээлэл эхлээд байна. Энэ сарын 15-ны өдрөөс Америк нэгдсэн улсын хотуудад хууль бус цагаачтын баримтчилгаа эхэлсэн тухай дотоодын төдийгөө олон улсын хэвлэлүүд мэдээлж эхэлсэн. Тэгвэл энэхүү ажлыг үр дүнтэй хэрэгжүүлэх үүднээс Америк нэгдсэн улсын засгийн газар хууль бус цагаачтыг албатан гаргах шинэ журмыг танилцуулж хэрэгжүүлэх гэж байна. За энэхүү шинэ журамд зааснаар хууль бус цагаачтыг эх орноос албатан гаргахын тулд заавал цагаачлалын шүүхээр оруулах шаардлагагүй болж байгаа юм байна.
Өөрөөр хэлэх юм бол шинэ журмын дагуу Америк нэгдсэн улсад 2 буюу түүнээс дээш жил хууль бусаар ажиллаж амьдарсан тогтоогдсон тохиолдолд цагаачлал, гайлын хяналтын албаны ажилтан Америкийн нутаг дэвсгэрээс тухайн иргэнийг нин дараа хөөж гаргана гэсэн үг юм. Энэхүү журмыг танилцуулсан өдрөөс буюу энэ өдрөөс эхлээд Америк нэгдсэн улс даяар энэхүү журмыг мөрдөж эхлэх юм байна. За ажиглагч шинжээчдийн хувьд Вашингтон хууль бус цагаачдтай тэмцэх ажиллагаагаа ингэж хэрчимжүүлж байгаа нь эх онд болох ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой гэж тайлбарлаж байна. За учир нь өнгөрсөн 2016 онд болсон ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр ерөнхийлөгч Трамп цагаачлалын хатуу бодлого хэрэгжүүлэх хилийн хяналтыг чангадгах амлалтыг ард иргэддээ өгч байсан. За түүний намлалт ч биелэлээ олж байгааг статистик судалгаа бас нотлон харуулж байна. Өнгөрсөн 2017 онд Америкийн хилээр нэвтэрсэн хууль бус цагаачдын тоо 1971 оноос хойш анх удаа 350 мянгад хүрсэн байна. Зарим 2018 онд энэ тоо бага зэрэг өсч 400 мянгад хүрсэн. Өнөөдөр Америк нэгдсэн улс дахь хууль бус цагаачдын тоо ойролцоогоор 12 саяд хүрээд байгааг ихэнх нь Латин Америкийн орнуудын иргэд, за тэр дундаа Мексикээс орж ирж байгаа цагаачдын урсгалыг зогсоохын тулд Мексикийн хилийн дагуу хан босгож байгаа юм байна. Японы ерөнхий сайд Абе Шинзо 9-р сарын дунд үед засгийн газартаа халаас илгээ хийнэ гэдгээ сонгуулийн үр дүнгийн талаарх хэвлэлийн хурлын үеэр мэдгдлээ. За засгийн газрын гишүүдээс гадна эрх баригч намын удирдлагуудыг ч мөн өөрчилж шинжилнэ гэдгээс мөн мэдэгджээ. Ирэх 8 дугаар сарын 1-ний өдөр парламентын дээд танхимын анхны хуралдаан болно. За энэ хуралдааны үеэр зөвлөх танхимын шин даргыг бас сонгох юм байна. Зарим засгийн газрын гишүүдийн хувьд ерөнхий сайд Абе хэдийдэн гишүүнийг хэвээр нь авч үлдэх сонирхолтой байна. За тухайлх юм бол шадар сайд Тараосо сайд нарын танхимын нарийн бичгийн дарга Ёшихид Сууга болоод либерал ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн дарга Тошихиро Никкай нар багтаж байгаа юм байна. За ажиглагч шинжээчдийн хувьд сая Нямгарагт болсон сонгуулийн үр дүнд эрх баригч либерал ардчилсан нам дээд танхимын 3-2-ын суудлыг эзэлж чадаагүй боловч үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах зорилттой хүрэхийн тулд халаас илгээ шаардлагатай гэж үзэж байгаа гэж харж байна. Парламентын дэд танхимын сонгуулийн дүн сонгогчид үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг асуудлыг хилцэх нь зүйтэй гэсэн саналтай байгааг харуулж байна гэж харж байна. Мөн нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг асуудлаар хилцүүлэг үргэлжлүүлэхийг сөрөг хүчинд хандаж уриалж байна. Үүний зэрэгцээ энэ үйл явцыг эхлүүлэхэд хууль тогтоогчдоос хангалттай дэмжлэг авахын тулд нэмэлт өөрчлөлтийн төсөл төлөвлөгөөг боловсруулах болно. За гэвч түүний төлөвлөгөөг сөрөг хүчний талаас шүүмжилсэн байр сууриас хандаж байгаа боловч олон нийтийн эрх ашигын төлөө энэ асуудлаар хилэлцүүлэг өрнүүлэх боломжтой гэсэн саналаа илэрхийлж байна. За Японы эзгийн газрын тэргүүн зөвхөн өөрийгөө хамгаалах зэвсэгт хүчинтэй байхыг л зөвшөөрдөг үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулахыг зорж байгаа. За үндсэндээ бол дэлхийн ертөнцийн өөрчлөгдөж байгаа ийм цаг үеэ дагаад цэрэг, батлан хамгаалах бие даасан бодлоготой байх нь чухлыг дэлхийн нийтэд ойлгуулахыг эрмэлзэх болсон гэж ажиглагчид Абегийн үндсэн өөрчлөх санааг таамаглаж харддаг юм а. Токио сүүлийн жилүүдэд өөрийгөө хамгаалах хүчнийхээ зардлыг нэмэгдүүлж Америк нэгдсэн улсын зэвсгийн компаниудаас зэвсэг худалдан авах хэд хэдэн гэрээ хэлэлцээрийг байгуулжээ. Үнэсэл улсад цахилгаан эрчим хүчний саатал гарснаас нийслэл хотыг оролцуулаад нийт 23 мужийн 15 нь гэрэл цахилгаангүй болоод байна. За өчигдөр нийслэл Каракас хотын метроны үйлчилгээ зогсож ард иргэд нь алхахаас аргагүй болж олон улсын нисэх буудланч үйл ажиллагаагаа түр зогсоогоод байгаамаа. Ус улсын мэдээлэл харилцаа холбооны сайдын хэлж байгаагаар гэрэл цахилгаан тасарсан шалтгааныг цахилгаан соронзон зэвсгийн хандлагатай холбоотой тайлбарласан байна. За мөн эрчим хүчний хангамжуудыг сэргээхээр ажиллаж байгаагч мэдэгджээ. Эдийн засгийн дампуурлын эрмэгт тулаад байгаа Венесуэл улсад эрчим хүч болоод усны хангамж тасалдах нь хэвийн үзэгдэл болоод байна. Өнгөрсөн 3 дугаар сард ихэд тус улсын өмнөд бүсийн Боливар мужийн Симон Боливарын нэрэмжит усан цахилгаан станцад гэмтэл гарснаас болж улс орны ихэнх муж харанхуй болж байсан.
За мөн тус улсын улс төр одоогоор хямралтай байгаа. Сөрөг хүчний удирдлага нь ерөнхийлөгчийн сонгуул бодлоонтой болсон гэж үзээд ээлжид бус сонгуул явуулахыг шаардаж сонгуул хүртэл улс орныг удирдах төр ерөнхийлөгчөө гэж өөрийгөө зарласнаас хойш Венесуелийн улс төрт ээдрэгдэн нөхцөл байдал үүсчихэд байна. За гэхдээ одоогийн ерөнхийлөгч Николас Мадуро улс орныхоо нөхцөл байдлыг сайжруулах чиглэлд бүх талын чармаалт гаргаж байгаа гэдгээ удаа мэдэгдсээр байна. Бид та бүхэн өнөөдөр олон улсын амьдралд өрнөсөн хамгийн гол үйл явдлуудын мэдээллээс танилцууллаа. Баярлалаа. Одоо үргэлжлүүлээд үзэгчдийн анхаарлыг спортын мэдээнд хандуулж байна. Спортын мэдээллийг өргөхээр Хууган Баяр студид бэлэн болсон байна. За, танд орой минь хүргэе. Мөн үзэгчдийн орой минь хүргээд спортын мэдээгээ танилцуулъя. Холбооны бэлтгэлийн заалны суурьнд тулгаж барилгын ажил эхлүүлснээс болж зааланд борооны ус нэвчиж тамирчид бэлтгэл сургалтаа хийх боломж хомсцсон байна. За энэ тухай газар дээрээс нь манай сурвалжлагч дараах мэдээллийг бэлтгэсэн байна. Монголын гимнастикийн холбооны заал 1977 онд ашиглалтанд орж тэр цагаас хойш Монголын гимнастикийн үеийн тамирчид энэхүү зааланд бэлтгэл сургалтаа хийж ирсэн түүхтэй. Энэ заалнаас өөр гимнастикийн тамирчид бэлтгэл сургалтаа хийх тоног төхөөрөмж бүхий заал танхим байхгүй. Монголд цор ганц байгаа энэхүү заалны сүүр хэсэгт тулгаж барилгын ажил эхлүүлсэн нь зааланд ус нэвчиж эхлэх нэг шалтгаан болж байгааг Монголын гимнастикийн холбооны удирдлагууд хэлж байсан юм. За барилга барих стандартын дагуу хамгийн багадаа 2 байгууламж 15 метрийн зайтай баригдах ёстой ч тухайн барилга нь 4 метрч хүрэхгүй зайтай суурь ухаж эхэлсэн байна. Ер нь бол одоо суурийг ухаснаас хойш 11 оноос хойш энэ дээр бол байнгын одоо борооны ус зундаа бол тогтдог. За энэ бол доошо шингэдэггүй. Тэгээд ногоороод одоо ингээд бүр зургаар бус харуулж болно. Бэлэн баримт бол байна бид нар дээр. За энэ нэгэд өвлийнхаа цагт хөлдөөд ингээд овоодаг, буцаа гисдэг. Энээс бол одоо энэ суурьнд нь одоо тулгаж бүр 0 см тий тулгаж ухсан. Суурийн одоо блок нь 22 м бол гарсан байсан. За одоо эндээс хамаарат одоо энэ суурьнд одоо өөрчлөлт орж байгаа. Бас дээвэрт нь одоо ингээ хөлдөх хэсэх болгонд одоо энэ газрын одоо өөрчлөлтөнд орж байгаагаас хамаарат энэ дээврийн юмнууд бол хар цааснууд бол тэсгэ байсан. Тэгээ энэс хамаарат одоо доошоо ус гоожоод одоо заалны одоо ямар хөө байдалтай байгааг та бүхэн харсан байгаа. Хэдхэн одоо жилийн өмнө хороолд одоо 12 дахь байшинг одоо суурнаас 9 м зайтай ухаад одоо тэр барилгат одоо гажил үүсчихсэн. Тэгвэл энэ 0 см тулгаад ухсан 77 оноос хойш одоо 78 оноос хойш ашиглаж байгаа 77 онд ашиглалтанд орсон байшин. Энэ одоо ингээ нуур хаюул төрчөөд байгаа. Сүүлийн өдрүүдэд үргэлжлэн орж байгаа борооны улмаас гимнастикийн заал дэвжээг хумж борооны ус баг туслах гол хэсэгтээ бэлтгэл сургалтаа хийж байна. Бүх хэрэгслэл дээр тамирчид бэлтгэлээ хийхэд тухайн заалны багтаамж яг таардаг байна. Гэсэн ч ихэнх хэсгээр нь борооны ус нэвчиж байгаа учраас ихэнх хэрэгслэлүүдэд хурааж гол хэсэгтэл бэлтгэл хийж байгаа учраас тамирчид бэлтгэл сургалтаа бүрэн дүүрэн хийж чадахгүй байгааг тасгалжуулагчид хэлж байсан юм а. Энд бол эрэгтэй эмэгтэй нийт одоо 200 гаруй хүүхдэд бэлтгэл сургалтаа хийдэг. За зуны хувьд бол одоо яг одоогийн байдлаар бол 100 гаруй хүүхдэд байнгын тогтмол сургууль бэлтгэлээ хийж байна. За биднээсийн тэмцээн бол одоо 9 сард хүүхдийн их наадмын тэмцээн болох гэж байна. За мөн 10 сард дэлхийн аврах шалруулах тэмцээн болох гэж байна. Энэ дэлхийн аврах шалруулах тэмцээн бол Олимпийн эрх авах тэмцээн. За тэгээд цаашлаад олонлог тэмцээнүүд, Азийн авраг гэдэг маш олон тэмцээнүүд байгаа учраас бид нар бэлтгэл сургалтыг одоо байнга тасралтгүй хийх шаардлагатай байгаа. За гэтэл одоогийн байдлаар бол заалны одоо бүтэн одоо хүчин чадал маань одоо бэлтгэл хийх боломжгүй болчиход байгааг одоо та бүхэн сая бичлэгээр харлаа тий. Тэгээд эрэгтэй 6, эмэгтэй 4 хэрвэл одоо бүтэн зоогддог энэ заал маань одоогийн байдлаар ингээд 50% бараг 50%-аас доош хэмжээнд одоо бид нар бэлтгэл сургалтаа хийж байна л да.
Тухайн барилгын ажлыг 2011 онд эхлүүлсэн ч Монголын гимнастикийн холбоо байрны оршин суугчдын хүсэлтээр нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас барилгын ажлыг зогсоосон байна. Гэсэн ч тухайн газрын эзэд солигдож энэ сарын 15-ны өдөр барилгын ажлыг дахин үргэлжлүүлсэн байна. Улмаар Монголын гимнастикийн холбоо 43 дугаар байрны оршин суугчдын хүсэлтийн дагуу нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас шалгалт явуулж барилга барих зөвшөөрлийг шалгах гэсэн боловч өнөөдрийг хүртэл зөвшөөрлөө ирүүлээгүй байна. 3 хоногийн дотор зөвшөөрлөө ирүүлээгүй учраас нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас тухайн байгууллага нь ямар нэгэн зөвшөөрлгүй үйл ажиллагаа эхлүүлсэн гэж үзэн нийслэлийн прокурорч шилжүүлэх юм байна. Эргээд үзэгч та бүхэндээ хэлийн чанд дурсан тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлс танилцуулъя. Цагийн цагийн мэдээллийн хөтөлбөрийн спортын булангаа танилцууллаа. Баярлалаа. Малчид хэрэгэд тээвэрчдэд тариаланчдын анхааралд. Өнөө маргааштай Төв зүүн аймагуудын нутгийн зарим газраар усархаг бороо, Говийн аймагуудын нутгийн зарим газраар дуу цахилгаантай бороо орохтул болцсошгүй үер ус аянга цахилгааны аюулаас сэрэмжтэй байхыг онцгойлон анхааруулж байна. 25-аас 27-нд баруун болон Төвийн аймагуудын гэх нутаг, Говь болон зүүн аймагуудын нутгийн зарим газраар 28 нутгийн хойд хагаст бороо орно. Салхи ихэнх нутгаар секундэд 7-оос 12 метр байна. 27-28-нд Говь тал хэрийн нутгаар төр зур секундэд 16-аас 18 метр хүрч ширвэснэ. 25-наас нутгийн хойд хэсгээр сэрүүсч алтай хангай хөвсгөл хинтийн уулархаг нутаг болоод тэрж голын хөндийгөр шөндөө 3-аас 8 градус, өдөртөө 13-аас 18 градус. Дорнод даргангийн тал нутаг болон Говийн аймагуудын нутгийн хойд хэсгээр шөндөө 14-аас 19 градус, өдөртөө 23-аас 28 градус. Алтай өвөр Говь болоод Говийн аймагуудын нутгийн өмнөд хэсгээр шөндөө 17-оос 22 градус, өдөртөө 30-аас 35, бусад нутгаар шөндөө 15 градус, өдөртөө 20-оос 25 градус улаан байх нэ. Одоо өнөөдөр болоод маргаашийн цагаагаар хүлээн авна. Үлгийн шөндөө 11 хэм дулаан, өдөртөө 20 хэм дулаан байна. Улаангамд шөндөө 14 хэм дулаан, өдөртөө 28 хэм дулаан. Ховд шөндөө 14 хэм дулаан, өдөртөө 27 хэм дулаан. Алтайд шөндөө 10 хэм дулаан, өдөртөө 23 хэм дулаан. Улястайд шөндөө 10 хэм, өдөртөө 26 хэм дулаан байна. Тосон Сэнгэлд шөндөө 9 хэм, өдөртөө 24 хэм дулаан. Баянгор шөндөө 12 хэм, өдөртөө 25 хэм дулаан байна. Мөрөн шөндөө 13 хэм дулаан, өдөртөө 25 хэм дулаан. Хатгалд шөндөө 8 хэм дулаан, өдөртөө 17 хэм дулаан. Цэцэрлэгт шөндөө 10 хэм дулаан, өдөртөө 22 хэм дулаан. Хар хоринд шөндөө 12 хэм, өдөртөө 22 хэм дулаан байна. Арвайхэр шөндөө 12 хэм, өдөртөө 21 хэм дулаан. Булганд шөндөө 12 хэм, өдөртөө 20 хэм дулаан байна. Дарханд шөндөө 15 хэм дулаан, өдөртөө 23 хэм дулаан. Эрдэнэтэд шөндөө 12 хэм дулаан, өдөртөө 20 хэм дулаан. Чойрт шөндөө 13 хэм дулаан, өдөртөө 23 хэм дулаан. Сүхбаатарт шөндөө 15 хэм, өдөртөө 23 хэм дулаан байна. Зүүн хараад шөндөө 15 хэм дулаан, өдөртөө 22 хэм дулаан. Зүүн модод шөндөө 11 хэм дулаан, өдөртөө 18 хэм дулаан. Багнуурт шөндөө 12 хэм, өдөртөө 20 хэм дулаан байна. Чингис хотод шөндөө 15 хэм, өдөртөө 23 хэм дулаан. Барууртад шөндөө 15 хэм, өдөртөө 23 хэм. Чойсонд шөндөө 15, өдөртөө 22 хэм дулаан. Мандалговьд шөндөө 13 хэм, өдөртөө 26 хэм дулаан. Далдан задгадад шөндөө 18 хэм, өдөртөө 30 хэм дулаан. Хамбогдод шөндөө 20 хэм, өдөртөө 34 хэм. Сайн шандад шөндөө 17 хэм, өдөртөө 32 хэм. Замиудад шөндөө 17, өдөртөө 32 хэм дулаан байна. Нийслэл Улаанбаатар хотод шөндөө 14 хэм, өдөртөө бороотой 20 хэм дулаан байна. Ирэх үзэгчдээ бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн мягмар гарагийн дугаарыг үзүүллээ. Тавтаа сайхан харцгаарай.